За ингээд 100 жилээс ингээд цаашаа явнаа. Өмнө одоо нөгөө допингт орж исэн хамар гэтэж исэн ингээд янз бүрийн бүхчүүдтэй холбогдсон юм байдгаа. Цолыг одоо авсан гассан гэд. Тэгэхээр 100 жил болж байхад өмнө одоо гемт эрэгтнүүдийг хүртэл бид нар чи өршөөдөг хүмүүс шүү дээ. Тэгээд энэ допингийн талаар шинжилгээ авдаг байгууллага энэ төр нь одоо бүр хилийн цаана байдаг, бүр Солонгос, Молонгос руу явж шинжилдэг. А уул нь энэ допингийнх нь юм энэ төр байсан урьдчилан анхааруулсан бол нөгөө бүхчүүд маань баяр наадамд орхосоо өмнө шинжилээд үзүүлцдэг, гарчдаг. Эдгээр ч одоо бас тэр эмнэлгийн мэдлэг нэг сайнгүй сургалт энэ төр явуулаагүй байдаг. Тэгээд явж явж одоо манай Баян-Хонгорын нэг бүх үлдчих гээд байх шиг байна. Тэ. Одоо 100 жилээр манай Баян-Хонгорын ганц үхгийг ялгамааргүй байх юм. Энийг одоо оруулаад хамруулаад явчаачээ. Манай гарцхийг бүгдийг нь өршөөгөө явчих. Тэгээ энээс хойш тэглээд бүх юмыг явъя. Энээс болоод хэн ч хохирчихгүй байх гэж бодож байна. Ийм сандыг гаргаж байна. Тэгжээж энэ ч одоо үндэсний эв нэгдлийн баяр маяр болно шүү. Одоо үндэсний бүхэн холбооноос допингийн шинжилгээ аваад 6 бүхэн барилдах эрх хасагдсан байгаа. Батөршгийн хувьд бол барилдах эрх нь нээлттэй байгаа. Ага, Гамбат гишүүний хувьд цолны асуудлыг ярьж явах шиг байна. Барилдах эрх нь бол нээлттэй. Допинг хэрэгсэн гэдгээр 2021 онд Батөршгийн даваа цолыг хүчингү болгоод улсын начин Орхон Баярт улсын харцах цолыг олгоцсон байгаа. За, допингийн бусад асуудлыг допингийн үндэсний төвийн захирал Мөнх болд хариулах нь зүб баха. Допингийн хяналтын шинжилгээг болох төр дэлхийн допингийн эсрэг агентлагаар хэтгэмжлэгдсэн лабораториор хийгддэг байгаа. Тэр нь болохоор өнөөдөр дэлхийд 29 ширхэг лаборатори байдаг. Тэр лабораториор хийлгэсэн байгаа. Ямар нэгэн асуудалгүйгээр яг ном журмынхаа олон улсын стандартынхаа дагуу явагдсан. За, үндэсний эв нэгдлийн баяр наадам Монгол наадам аа. Ингээ 100 жилийн ардын хувьсгал яснаас хойш хийх гэж байна. Тэгээд чи одоо хүмүүнлэг энэрэнгүү арчилсан нийгэм байгуулж байгаа. Тэгээд энэ сайхан баяр наадмаа бас цааш нь үргэлжлүүлээд явход өмнө одоо цол аваад хураалгаад ингээ явцгаа. За, явж явж одоо манай Баян-Хонгорын нэг гарцхал үлдээд байна. Бус нь бол одоо тэнд ямар нэгэн байдлаар хамрагдсан, оролцсон янз янзын улсууд байдгүй хаа. Тэрний одоо нэр усын яриад энэ төр яах вэ? Тэгээд өмнө одоо допингийн шалгалт тэр одоо сургалт тэр юм нь одоо боловсронгуй байгаагүй. Хууль дүрмж тодорхой байгаагүй. Одоо тэгэхээр нэг гараанаас эхэлье. Энэ допинг гэдгийг одоо яг ингээд дуусгаад тэр өгсөн цол молын одоо бүгдийг буцааж тэргээр нь явуулаад ингээ гэсэн ийм саналтай байна. Инээс хойш допингэри өмнө одоо авсан барьсан хаа байсан Солонгос шинжилүүлсэн янз бүрийн хил ам их байдаг энэ юмнуудаа бол болиулаад бүгдийг одоо улсын их хурлын өршөөх хэрэгтэй энэ 100 жилээр өршөөгөөд явчихъя гэсэн ийм санал гаргаж байна. Энэ одоо боломжтой юу? За, Монгол улс болохоор 2005 болон 2007 онуудад спортод сэргийлж хэрэглэх эсрэг олон улсын конвенц болон тунхаглалт нэгдээд орсон байдаг. Тэрхүү тунхаглалт нэгдэж орсноро дэлхийн допингийн эсрэг кодыг болохоор дагаж мөрдөх үүрэгтэй байдаг. За, тэгээд та түрүү мэрэгжлийн спорт одоо юуны үндэсний спорт гэсэн одоо болохоор манайх болохоор дэлхийн допингийн эсрэг кодынхаа тагаа болохоор допингийн эсрэгэлт үйл ажиллагаа явуулж байгаа одоо спортын төрлөөр одоо харгалзах гоо. Тэгээ болно гэдэг юм уу, болохгүй гэдэг юм уу? Дэлхийн допингийн эсрэг кодер болохоор тийм заалт байхгүй байгаа. Конвенцэд нэгдсэн учраас конвенцийн эсрэг гэдэг юм уу? Тийм. Тийм үгүй юу? Тийм. За, ер нь бол жоохон ялгаатай шүү дээ. Тэр яг Олимпиад ордог мэрэгжлийн спорт, одоо энэ манайх бол баяр наадам, цэнгэлж, уламжлалт юу гэдгээрээ, тий, өв уламжлалт гэдгээрээ өөр шүү дээ. Тэр допингийн тэр 39 юу монд хамрагдах ёстой энэ бол яг юун байгаа. Тэр мэрэгжлийн спортууд, Олимпиад ордог спортууд байгаа. Энийг бол яг тэг ин гэсэн юм байхгүй. Бид нар мэдээж хэрэг бүхчүүдийнхаа эрүүл мэндийг бодох энэ үднээс бол зүб байгаамаа. Гэхдээ энэ сургалтыг явуулаагүй. Энэ одоо тэр допингийн
ямар ямар эмийн оролцдог энэ төрний хийгээгүй ээжээж энэ бүх цолыг хураагаад ингэ явж болохгүй. Одоо хин нэг нэг гохроохгүйгээр хураас зарим нэг нь хураагаа зарим нэг нь болоод ингэсэн байсан. Одоо хураас нь цолыг бүгдд нь өгөөл явчих. Одоо бүхэл бүтэн одоо Баяа Хонгор аймгийн бид түүхний хараа сууж байгаа шүү дээ энэ чинь. Тий. За дэлхийн допингийн эсрэг дүрмэн дэлхийн бүх улс орнуудад хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа. Монгол улсын олон улсын гэрээний эрхцэн хуулийн дагуу дэлхийн допингийн дүрмэн заагдсан ялангуяа шийтгэл оноохтой холбоотой хэсгийг Монгол улс өөрчлөлгүйгээр дагаж мөрдөх үүрэгтэй. Тэгэхээр Монгол улсын хууль тогтоомжид одоо өршөөл үзүүлэх гэдэг ойлголт бол байхгүй. За түрүү хэлсний дагуу одоо тэр эрхцээ орчин бүрдээгүй байсан байна энэ төр гэдэг асуудал дээр бол тэр үед нь Монгол улс ЮНЕСКОгийн конвенцэд нэгдснээр дэлхийн допингийн дүрмийг л баримтлаад явж авах хэрэгтэй. За өршөөл гэж байхгүйгаас учраас дэлхийн допингийн дүрмийн дотор хөнгөрүүлж үзэх нөхцөл гэж байдаг. Тэр нь өөрийгөө хамгаалж чадсан ямар замаар хэрэгэлсэн гэдэг дээр өөрийгөө тайлбарлаад өөрийнхөө одоо биед орсон бодисын талаар ямар байдлаар орсныг нь нотолж чадах юм бол тэрийг нь хөнгөрүүлж үзэх нөхцөл гэж үздэг. Тэрнээс өршөөн гэдэг ойлголт бол байхгүй.